Баяртай. Бүгдийн нүдээр хатгаад бүр зүгээр. Гэхдээ одоо тэгээд шаал дэмий тэр бургасан дотор манад байсан болж гин вэ? Йоо. Аа яваарай хөө. Явсыгаарай. Гэхдээ одоо энэ хаа үрэх гээд байгаа юм бэ чинь? Ухаас тэг ханаас үргээд өгөө. Өө өвгөө. Зогсооч хөө. Яаж өрөө? Яава. Жохон амарья. Харин тийм ээ. Одоо тэнд манай хайгаа болсон. Гүүрэн дээр манай. Тэрэн дээр юм шиг байна. Гүй жохон амарья. За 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 за. Түргэн явна аах. Өө бүр юм сонсгоо болж энэ. Өөрөө явахгүй байж хүнийг түргэн яв гэдэг юм чиг. Хажуугаас цохон тусаа. Энэ гүрээр хүн явахыг хоригдсон. Үгүй би дээшээ явах гэж байна. Битгий би донгос. Энэ үгээр хүн явуулахгүй л гэсэн бол явуулахгүй. Үгүй чаваас дүлий юм байх та. Би дээшээ явах гэж байна. Чү. Чү. Хойшоо. Нас тогтсон хүн юм гэсэнтэй өөр байна аа. Миний хэлснээр л явж байна шүү. Мусан готгор баянд нар бол хурж ирээ аль нүдэлдэх гээд байх юм. Үүхээ, ийшээгээ хүн гарахгүй. Юу болов вэ эмээ? Гүүрнээс цаашаа таргун давхал гарсан гэж юм. Өвөл таргун давхал гардыг байх та. Гардыг аа, гардыг. Гарчхаад би энчээ зогсож байна. Ийшээгээ хүн гаргаж болохгүй гэж надад хэлсэн. Сонир юм да. Тэр тусмаа эрэгтэй хүнийг гаргаж болохгүй гэсэн. Залуу хүүхэд өвчин тусаад яг уу яв яв яв. За. За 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 за. Явчихлаа. За, би ч нэг муу юм хөл гараа хөдлөхгүйгээр өөрийнхөө арга хэмжээг аваад явуулчих байгаа юм да. Яа, хүүши. Ямар амир болгоцсон бэ наадах чи? Харин тийм ээ. Найзыг нь алах гэжсэн байхгүй юу? Найз нь харин бүр өннөөс нь фүн фүн гэж бутчихэж гайгүй гарч ирж байгаа байхгүй юу? Гү тэгээ тэр гүүрээр чи хэнийг ч одоо гаргахгүй юм хайши. Хөө тийм юм хүн гарах таа юм та. Бүр хэнийг ч гаргахгүй. Өвгөн хөшөө хоёр харин ээлжид бүр ээлжээ солон хараа тавиад нам манж ир. Хараа тий. Залхины хөрөнгө хараа дотроос халж яахгүй юу? Тэгээд хэдэн жил хараа манж байгаа юм бэ? Ээ чи тэгэл юм ярингууд дандаа ариг ярих юм. Тэгтээ тэгтээ найз нь чамд дээр хоосонгүй ирсэ. Хугшид хараатай ирсэн. Өө за чи хараагуулын хөвөнд өссөн гэвч тийм шүү дээ. Хөш. Тэр чиэр зүгээр юм шиг аа? Юу? Хайртай охиноо хоёр хөвшнөр манууч санаа амар. Яагаад? Үгүй яах вэ? Гүрэн хүн гарахгүй юм гэвч дээ. Тийм л дээ. Найз нь хайртай солонгоотойгоо уулзмаар санагдах юм да. Тэгэл найз нь чамайг тусуулаач гэж гуйж байгаа байхгүй юу? Чи найзгаа ямар болгосныг харал та. За за. Наадхнаас нь 3 хийгээд. 3 сайхан татчаад би гүйж очиод амьсгаа болгоод өгье л дээ тэдний чинь. Гүүрэн дээрс наваад чулууч. За тэг. За тэг. Үзүүлээд өгнө би. Миний найз. За дөрөв дөрөв. Амьсгаа болгоод өгнө тэдний чинь. За ба. За. Байла. Хөө, байла. Хөө чи цогтоогүй үстэй. Аа? Муу хамаг сүрэнгуй. Чамайг би гар байла. Байла. Би ямар лавгсан юм уу та? Аа, ингээл дайрчи те. Юу ингээд дайрчи гэж? Хүү алхаж шүү дээ. Сохтоод байгаа юм уу? Гүй би сохтоогүй. Зүгээр үү? Яагаад ч зүгээр. Би очиод байна шүү дээ. Гүүрэн дээрээс нь аваад чулууд чи мэдв. За тэг. Чи харин намайг харж байгаарай заа юу. Харна. Би ёстой буулгаж өгнө. Мэдв. За тэг. За хөөш би хараа голын Харна. хөвөн дээр өссөн хөөш мэдв. За чи надад наатахнаасаа нэг хийгээд мэдв. Ээ чи одоо болно шүү Би дээ. зүгээрээ чи Ээ болно одоо болно. Би болно баяр. За, за, тэгвэл би би- сууж заа юу. Би очичоод гүүрэн дээрээс нь чулуучаад тэгээд наатах чи ууш мэдв. Тэг. Чи харин хүн амт өгөхгүй наатахаа хадгалж байгаарай. Үгүй, Мэдв. үгүй. За би хараа голын Би хөвөн байж дээр заа юу. өссөн хөөш. За баяр хөө. За очиод Чи унчаа унш. өгнө гайгүй. За баяр амжилт. За. Үүр мандаг хөгшинд хараа голын хүн ямар байдаг сүнтэй өгнө. Айчмаа. За. Үнээс хойш түүнээс цааш энэ гүрээр эр хүстэй хэнийг ч явуулахгүй. Оо, тавгаагаа. Яаж югаан тэгдэг нь? Дүлийн үг чи юу ч сонсохгүй нэ? Ха, За, чиний муу алдар нэрийг чинь Ун тавгаа гэдэг гэлөө. Оо, за. Шууд цогч байна. Сүлээд наа би чамд мэдв. Зайлв. Үүнээс хойш энэ гүрээр эр хүстэй хэнийг ч явуулахгүй гэдгийг мэдэж ав. Дахиад хэлье. За тэгвэл гүүрнээсээ гарч байгаа юм чи. Яа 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 та. Чи гүүрнээсээ гараад үзээ та тэгвэл. Мар зүүн байна. За за зумэн. Дахиад тоосоо гүвдэх үү? Аа. За яах вэ? Тэгвэл үзүүлээд өгье дөө. Мач. Багта вайлтантай кино. Залуудаа зодонтой кино үзэж явсан хэрэг юу вэ? Аа тэгвэл. Намаас өдөр. Аа! Ма! За болж ёстой болж. Цаашаа яв. Эй, залуу минь. Дахиад наашаа ирэх гэж үссэн хэрэггүй шүү. Бошоо юу? А за! Ойлголоо одоо явлаа. За мадяха. Баяа. Би дахиж ирэхгүй. За чүү. Чүү мө авсах чинь. Чүү гэдээ. Чүү. За за манай 50 үнжив үү? Үгүй ээ, харин ч 50 хүнжлөө. Үгүй ингээд солгоо буруу сонсоод байдгийг штэ. Солонгоо юу? За солонгоо хөрх юм нэг удаа ус авчраад өөр хаашаач гарсангүй аах. Ээ манай 50 үнжив үү? Аа 50 хөө 50. За хөө энэ солонгоо хөрх юм мөн хүүгийн минь цэргээс халагдаж ирнэ гэд хэрэндээ бэлдээд байгаа болтой юм аа да. Ээ Гэрийнхээ хамаг юмыг гаргаж гөвөөл янзлаад байна. за за за. Пэ чи ч одоо ахаад нэг нь хугалцсан юм уу? Хаа гончгийн банд хурж ирээд За надаар тоосоо гөвөөлээд явсан. Энэ үнэ байхгүй хугарцсан. Одоо ямар ч байсан очиж гэрээс бас нэг үнэ олж авахгүй болов уу? Үнэгүй бол би гаргүй хэд гэсэн үг. За ямар ч байсан очиж нэг үнэ авнаа. гэрийн хамаг нь хугараа дууслаа. Авнаа. Хаш. Чив дээрийг гүүрэн дээр харуулт гараад байна гэж энэ нутгийн залуус мэдж байгаа болтой байх шүү. Ер нь зөв газараа ирээд зогсчих. За, баярлалаа. Би энд хурж ирсэн улсуудыг жинжимаагийнх руу яваа. Тийшээ яв гэж жинжимаагийнхыг зааж өгөөд явуулчлаа. За өнөөдөр тэгвэл манай ачгүй 50 хонох нэ. За хөө чи өнөөдөр ер нь хариуцлагатай зогсож хонно шүү хөө аа. За Бүр унтаж болохгүй би өглөө нар мандахаар хурж ирж зогсно. Ээ, За юу. сүүлийн бүтэн сар л би шүн гарлаа. За хөө манай анда зогсоо эмгэн минь. За хөө чи хариуцлагатай сайн хонно шүү. Ганц хүүгийнхээ төлөө нойроо харамлахгүй байгаа юм да. Сүүлийн бүтэн сар л шүн дандаа хонлоо штэ. Аа, За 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 за. Гайгүй би хавар дулаархаар өөрөө ирж шүн зогсдог болно мэдүү чи. За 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 за. За. За чи амлсан шүү. за цаагаа уунаа уун.